Su, borçak, hayır. Su! Kazakta yağıt nemçik simpey. Bençin usçiyim o, savuyim o. Uçlara noyin tasla, ustasasın tirikte zülsek darçı huak ged. Su! Uzatın biti hil, otobur buğd hayget, ursa juen. Yava çin bütik tuğunu tavadir. Za. Юу авч очт юм бэлэ? Хой хүм. За, борцог аваарэ. Борцог уу? Өнөөдөр ямар ч борцог зарч чадсангүй. Чи авч болохгүй юу хүм? Яах вэ бэ? Ус тасах юм авах хэрэгтэй юмсан. Гэхдээ энэ юм өнөхөр өрөвдмөр юм аа. Үгүй. Энэ удаад ноён талхны урмыг хугалж болохгүй. Эмээ уучлаарай. Би гэрт хоолгүй суугаад зэнэр минь одоо яанда? Зэнэр чинь хоолгүй байгаа юм уу? Эдгэшгүй өвчөн туссан хүүг ажигласан асрах ёстой байдаг. Эдгэшгүй өвчөн. Эмээ 100,000 буурцаг хутдаж авъя. Оо за баярлаа. Энэ чинь 100,000 юм уу? Юу сөөгвэ? Наадах чинь энгийн буурцаг биш ээ. Хүслийг чинь биелүүлдэг ич хэдийн буурцаг. Ич хэдийн буурцаг? Наад буурцага тарих юм бол сайхан зүйл тохиолдоно. Гэхдээ энэ буурцагнаас болоо тохиолдсон сайхан зүйл хинч хэлж болохгүй. Юу гэсэн үг? Буурцаг аваарэ. Буурцаг аваарэ. Юу? Ич хэдийн буурцаг аа? 100,000 гурван буурцаг авч байгаа мó. Тийм ээ. Уучлаарай эрхэмээ. Гэхдээ буурцаг зарж байгаа юм ээ. Дэндүү өрөвдмөр байсан болохоор. Чам шиг ажилтнтай би илүү өрөвдмөр байна. Энэ буурцаг. Уучлаарай эрхэмээ. Яаж ус тасах юм бэ? Яана, миний буурцагнууд. Жоко, чи яваад ус тасах юм аваад ир. За. Су, цэвэрлэгээгээ хий. За эрхэмээ. Ингиж байгаад хоцорхон байна шүү дээ. Ямар уу юм ч нөтэй юу вэ? Өглөөний минь ноён талхаа. Гэхдээ энэ юу мод вэ? Мэдхгүй. Өглөө ирсэн чинь ургачихсан бай. Үсчний газрыг халахалчгаар үйлчлүүлэгчд ирэхгүй дээ. Харин тийм ээ. Су, одоо шууд энэ модыг сугалж хаяад. Мэдлээ. Яст нэрэ. Хачи юм болох юм аа. Харин тийм ээ. Хөөх, ямар том юм бэ? Хүй. Гурван салаа байна шүү дээ. Арай өчигдрийн гурван буурцаг ургаад буурцагны мод болчихсан юм биш үү дээ? Аа? Юу юм жимэвэ? Тэр дээр нэг юм байгаа шүү гэн. Дээшээ авирч үздэг хэрэгэ. Нэг, хоёр, нэг, хоёр, нэг, хоёр, нэг, хоёр, нэг, хоёр. Арай ч угарлаа шүү. Гэхдээ би хаана гараад ирвэ? Аа? Бүтээгдэхүүний диваж юм байна. Тэр чинь юу вэ? Хөөх, зэрлэг мөөг байна. Тэгэхэд бүр цагаан юм байна. Нёгийг аваад үзгүү. Хөөх, тасралтгүй мөөг ургадаг сав бололтой шүү. Шоколад нь дахиа байна. Хөөх, шоколад нь дахиа төрс шахаж байна. Хурдан түүдэг хэрэгэ. Хүүе, гүргэм гаргадаг хуур байна. Ахаа, түрүү энэ хуур дуугараад байсан байх шүү дээ. Сайхан үнэртэй юм аа. Мөг, дүрс, гүргэм хүртэл байна. Энд ч ёстой өсчний хэрэгслийн гэваж юм байна да. Хурдхан захиралдаа хөргөж өгнө. Их баярлах байх та. Суу, хаажчихад одоо ирж байгаа юм бэ? Та энэ бүгдийг хардаа. Мөг, төрс, гүргэм хүртэл байна. Суу, бүгд тэй зэрэглийн бүтээгдэхүүнүүд байна. Ийм тансаг юмсыг хаанаас олсон юм бэ? Тэр буурцагны мод. Нэрээ, имээ битгий хэлээр гэсэн штэ. Шинээр нэгтэн дэлгүүрд хямдхан зарж ухаар наваад ирлээ. Суу, чи одоо ажилдаа сайн болжээ. Маргаас ч гэсэн авч ирээ. Мэдлээ. Нэг, хоёр, нэг, хоёр. Хөөх, шифтарын тусгай бислэг байна. Бэлэг шоколад, хамгийн тасаг зэрэглэлийн үргүй ногоон усан үзм, чондуугийн тоо, алимон манго хүртэл тансаг бүтээгдэхүүн дүүрэн байна да. Та энэ талгаж үнэхээр баярлах байх та.
Байхалтай. Хөө, хамгийн тансаг бүтээгдэхүүнүүд энэ. Танаа усчны газарч үнэхээр шилдэгэн шүү. Зүгээр дээ. Ноён тасга, би ирлээ. Өнөөдөр ч гэсэн тансаг бүтээгдэхүүн маш ихийг холоод ирлээ. Хөө, нэрээ юу? Цүү, эдний хаанаас олсон юм бэ? Аа, нөгөө дахиад нэгийг аваад ирээ. Хаанаас ийм бүтээгдэхүүн олж ирээд байгаа юм бол тоо. Гүнэг дагаад явдаг юм уу? Нэг, хоёр, нэг, хоёр. Эднээс өөр шинэлэг юм байхгүй юм байх та. Хайж үзье. Хөөх, энэ юу вэ? Бор мог юм болоо? Хөөх, зөөлхөн юм аа. Энэ чинь муур байсан байх штэ. Хурдхан зүгтээ. Нэг, хоёр, нэг, хоёр. Муур энэ буурцагны модоор дамжаад буугаад ирвэл яана? Ноён талах шоко хоёр руу тайрах байх та. Хурдхан энэ модыг суглаж хайна. Суу муу зайлэг. Буурцагны модон дээрээс хансаг бүтээг түн авч ирээд байсан бай. Би ёстой үзүүлээд өгнө. Өрөвгүй ус үзэм алимн манго чондуугийн тоор хүртэл ийм газар гэж байдаг аа. Тасралтгүй ургаад байна. Би яагаад ингэж байгаад байна? Савтай нүсчний газар лууга аваад явна. Оо, гүргэм гаргадаг хуур байна. Энийг заавал авч явах хэрэгтэй. Оо, шоколадтай тахаа төрс гаргаад байна. Чич гисэн хамт манай үсчний газар руу явна. Оо, чамаа барьчихда. Йох, нуру. Эннес болоод чглаа шүтэ. Оо? Аа, муур байшта. Маа. Атхыг амраа. Ноён тал шоко хоёр заавал аврах хэрэгтэй. Суу наатхан болооч. Хөө, унчихлаа. Суу болохгүй. Тимэ. Төв буурцгийн модыг унагчихла. Одоо яаж буух юм бэ? Йоо, инкер муур бууж ир чадахгүй. Одоо ноён талах шоко хоёр аюулгүй. Нэг сарын дараа. Ноён талах сургуу болоод бүтэн сар болчихдог. Гэр ер нь ингэд хаанаа гон болоо. Харин тийм ээ. Су, одоо хоёулаач гэсэн шинэ ажил хайж олё. Ноён талхыгаа санаад байна штэ. Та яг хаан хогон бэ? Тэр чин муур байна штэ. Су, харда, муур нь тэр. Ноён талх байна шүү дээ. Су, шоко, уултудгүй удаж шүү. Ноён талха, юу асан бай эрхмэ? Энэ муур бас юу вэ? Энэ зольгийг сургахад чаахан удаа та. Миний тэжээвэр мууртай танилц. Чи та. Ноён талха, тэгвэл үсчний газар яах юм болж байна? Бид таныг ямар их хүлээсэн гэж? Одоо намайг ноён талх гэж битгий дуу. Би бол ширингийн хаан Брэд байна. Явцгаая. Явна чи та.